Мөрөн Sound Records төлөвлөж байна. Мөрөн Sound Records Хаалт болон 2013 бүртгэл эхэллээ. Замцад шилдэг MC шилдэг хип-хоп шилдэг бүлжгийн хамтлаг шилдэг Азим болсон нийтэд болчихсон. Очоо. Шилдэг амьдралын болгоо нартын болсон. Нартын болсон. Нартын болсон. Эдгээр төрлүүдээр шилдэг тодруулнаа. Өртгөл 1-р сарын 21-нд өртөл New Life FM 105 дээр мөн Sound Records-ийн байрны өгдөн холбоо барих хэрэгтэй. 9-8-9-6-41-61